Энэхүү бичлэгийг олон улсын бооцооны сайт 1xbet хамтран үргэж байна. Хэрв та 21 болон түүнээс дээш настай бол тайлбар хэсэгт байгаа линкээр бүртгүүлэн ороод өөрийн мэдээллийг үсгэн Newsac гэсэн промо кодыг ашиглан анхны депозиттоо 100% бонус аваарай. Хэ юу яцхан залуусаа Newsac in the house. Тэгэхээр дуучин эсвэл рэпрүүд нэгнээсээ үг I flow гэдэл зарим нэгэн чухал зүйлсийг нэлтэр болон даалт хэлбэрээр хуулсан байдаг шүү дээ. Энэ хулгай гэж нэрлэж болох зүйл нь ганцхан Монголд ч биш одоо дэлхийн бүх улс орнуудад байдаг зүйл. Орчин цагийн рэпрүүд нэгнээсээ үг I flow хулгайлаа зогсохгүй бүр стил имиж хувцаслалтыг нь хулгайлах болсон байна. Өнөөдөр хідүүлээ сүүлийн үед энэ үйл явдалтай холбоотойгоор дэлхийн нийтийг шуугуулж байгаа нэгэн үйл явдлын талаар ярилцгаална. Маш сонирхолтой бичлэг болсон. Бичлэгээ дуустал нь үзээрэй. Playboy Cardi-ийн сүүлийн үеийн look style image. Playboy Cardi нэг артистийн style image-ийг удаа дараалан хулгайлсан байна. Тэр бүхэл банда шигэн. Энэ үйл явдал үнэхээр дэлхийн нийтийг шуугилж байна. Энэ үйл явдал нь бүр анханасаа яг хаанаас эхэлтэй юм бэ те? Playboy Cardi-ийн Evil Jordan дууны клипэн дээрх энэ малгаанаас эхэлтэй юм аа. Тийм ээ, энэ нэг эвэртэй юм шиг малгай. Цаадах чи энэ малгайг нь өмссөний дараа зарим нэгэн хэвлэлүүд, зарим нэгэн хуу хүмүүс болоо түүнийг асар их шүүмжилж ийсэн. Яагаад гэвэл хуулс нэг нь бол цөөхөн тооны хүмүүс бол мэдчихсэн. Үүний дараа саяхан болоод өнгөрсөн Kanye West-ийн Vultures Party дээрх малгайг нь дахиад л өмсөд ирчихсэн. Come on man. Яг энэ үйл явдлаас нь үдээд дэлхийд дахинд иймэрхүү мэдээлэл одоо хүртэл цацагдсаар байна. Энийн юу вэ гэхээр банда шиг нь хүртэл дуурайж өмсөд яах вэ гэдэг мэдээ. Тэгвэл хиний стил имижийг хулгайлсан юм бэ? Drang Gang-ийн Echo 2K-ийн стил имижийг хулгайлсан. Тэгвэл энэ Echo 2K гэж яг хин юм бэ? За энэ хүнийг бол та бүхэндээ товч танилцуулахад Drang Gang-ийн гишүүн, дуулдаг, хувц хийдэг, за модель хүртэл хийдэг underground бол артист байгаа. Ерөнхийдөө мэдх нэг нь бол энэ залууг мэдэх байхаа өөрөө айгуу тийм universal тэгээд бас өөрийн гэсэн дотоод ертөнцтэй иймэрхүү өвөрмөц бас хүн байгаад байгаа. За мэдээж түүний үед бол underground ертөнцтэй томоохон тоглогч гэдэг нь ойлгомжтой. За тэгэл мэдээж дээр хэлсэнчлэн одоо Playboy Cardi-ийн хулгай хийсэн мэдээлэл нь ээлж дараалан цацагдаал. За тэгээд ерөнхийдөө Echo 2K болон Drang Gang за тэгээд мөн Playboy Cardi гэсэн мэдээллүүд бол сүүлийн үед маш ихээр явж байна. Ерөнхийдөө шууга нэг дагуулж байна. Ерөнхийдөө ингээл товчлоод хэлэхэд Playboy Cardi цаачхан бол ингээл хулгайч болоод үлдсэн. За энэ үйл явдал дээр хідүүлээ нэг жоохон дүгнэлт хийж болж юм л та. За Echo 2K-ийн Drang Gang руу оръё. За Drang Gang бол товчхондоо дэлхийн хөгжим загварын зах зээл нилээнд том тооцогдох шведийн групп байгаа. Хувцас загварын тал дээр ч хамгийн урд талхдаг гэж хэлж болох байхаа. За зүгээр л наацхийн жишээ нь Drang Gang-ийн гишүүн болох Young Lee-ийн 2013 онд цацагдсан Jensen Strip 2002 дуун дээр хисвэг явн явсаар саяхан 2020 оны хайпыг үүсгэсэн гэж хэлж болох юм а. New Balance, Casio, Polo Jacket гэдэл. Мөн Young Lee-ийн 2013 онд цацагдсан Kyoto дээрх стил имиж бол тэр чигтээ спортын, уултын алхалтын, гүйлтийн хувцсаар хувцалсан залуучууд харагддаг. North Face болон Nike-гаар битүү хувцалсан залуус. Яг л тэгээд цаадны чи одоо цагт өмссөн брэнд нь Arc'teryx Salomon болж өөрчлөгдсөн болохоос биш, спортын хувцсаар swag хийх залууст Kyoto-г нөлөө одоо ч гэсэн бол явсаар байдаг. Манай Монголд ч гэсэн зарим артистууд өмсөж байгаа харагддаг. За Dead Boys Club, Party Rock-ийг бол хэлж болж байна. Drang Gang-ийн Young Lee, Blade Echo 2K, Tayboy Digital-ийн дэлхийн хөгжим, хувцас загвар дизайн дээрх үзүүлэх нөлөө одоо ч гэсэн давалгаасаар байгаа билээ. Дээрх үйл явдлаар Playboy Cardi хүртэл батлаад өглөө. Тэгэхээр хамтарсан дуу болгоно, хит болгож чадж байгаа Playboy Cardi Echo 2K's стил имижийг нь хулгайлах нь тийм ч сонин мэдээ бишөөж болох юм аа. Угаасаалаа Drang Gang-ийн дэлхийн хөгжим хувцас загварт үзүүлэх нөлөө яг л иймэрхүү том юм. Магадгүй зүгээр тэр ихэд хоорондоо найзуудтайг нэг нэгэндээ инфлюенстэй иймэрхүү нөлөө үзүүлдэг зүйлс болоо бишгүй л олон байдаг байх. Тэгвэл Drang Gang-ийн бас нэгэн томоохон гол гишүүн болох Blade, Supreme, Acne Studio, сайхан бас цаач Mark Jacobs-ийн зураг авалтанд орсон байгаа харагдсан. За тэгээ ерөнхийдөө дэлхийн загварын акулуудын нэг гэж хэлж болно. Тэгэхээр Drang Gang-ийн Blade-ийн маш сонирхолтой зураг явж байна. Тэгэхээр энэний ямар зураг вэ гэхлээр нар, сар, гал. Монголын өндөр хөх төрийн үн мөнхийн бэлэгдэл бүхий малгайг өмссөн харагдаж байна. За энэ яг юу болоод байна те?
Мэдээж Drain Gang-ийн Legendary Member OG Odd буюу Mondo Mountain-с түүнд өгсөн баха. Mondo Mountain-ы талаар сайн мэдэхгүй байгаа бол за миний олон жилийн өмнө хийжсэн нэрнээс цааш өмдөхөй бичлэгийг үзээрэй. Тэгэд энэ бичлэгээс та бүхэн цаадныхаа талаар ерөнхийдөө бол нэлээд сайн мэдээлэлтэй болчихно доо. Ингээд дэлхийн завгүй ертөнцийн томоохон төлөөллүүд энийг болох Drain Gang-ийн гишүүн Blade За Монгол төмний шүтэн бүхий тэмдэгтээ малгайг өмссөн байгааг харах бол үнэхээр сайхан байна, үнэхээр багтан байна. Мэдээж бидний хийж чадах зүйл бол олноороо түүний хийж буй уран бүтээл хуцас загварыг нь дэмжих. Магадгүй Монголоос дэлхийн хэмжээнд гарсан брэндтэй болох ч юм уу те. Mondo Mountain гэхэр мэдээж та бүхэн мэдж байгаа бас хэдэн бед орсон шүү дээ те. Хэдэн бед орсон дугаар нь бас хөргө алдартай. Миний энэ удаагийн бичлэг үгээр өндөрлөж байна. Subscribe дарахаа бүү мартаарай. Suck out. Баярлалаа үзэгчдээ.